Улс төрийн боловсролын агитэй Конрад Адинаур сан шин сонгогч төсөл. Сайн бацаана би цэцээр ингээд одоогоос 26 жилийн өмнө Монголд арчсан үсгэл маань ялсан юм аа. Тулгуур төр байгуулснаас хойш 2200 жилийн энэ 26 жилдээ харьцуулахад өдөр нэг хүн эзэлж байгаа. 1992 онд би даахны арчсан хүмүүнлэг идэрэнгүй хөвөлтэй болсноор олон намын өсөлтөө дундаас бий болдог парламент засгэлтэй боллоо. Тэгээд бид парламент хэн сонгох вэ? Төрөөр хэл хийний гарт хүн гэдэг бүхнийтэй сонгуулаар шийддэг үс юм аа. Энэ хугацаанд ерөнхийлөгчийн 6, улсын хурлын 7, орон нутгийн 6, нийт 19 удаа бүх нийтийн сонгуул 26 жилийн дотор болсон байна. Нийгмийн ардчилсан тогтолцоо руу шилжин зах зээлийн чөлөөт тогтолцоотой болсон. Дотоодын нийт бүтээгдэхүүний 90% орчмыг хувийн хөвшлийнхэн үйлдвэрлэж байна. Хувь хүн өөрийн гэсэн хүссэн бизнесээ эрхэлж, нийт төрөнг өөрийн гэсэн хувийн өмчтэй болсон. Малчт маань өөрийнхөө нэрдээр малаа шилжүүлэн авч, одоо хүртэл тэр үеэсээ 3 дахин их буюу бараг 60 сая хүрсэн гэсэн тоо баримт байдаг шүү. Мөн таны бас миний бидний бас чиний 40 гаруй их үндсэн хуулаар баталгаажсан байна. Ардчилсан нийгэм нь иргэдийнхээ эрх чөлөөнд цоорилж, мөн ард иргэд биднэр нь төр засгаа бүрдүүлэхэд хариуцлагатай ханддаг болмоор байна. Иргэд хүсэл сонирхол, үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх нь ардчилсан нийгмийн амин сүнс юм аа. Ардчилсан нийгэм төр засаг нь иргэдэд үйлчлэдэг үйлчлэгээний байгууллага гэсэн үг. Бид нэр төр үйлчлэг авахын тулд татвараа төлдөг. Хэрвээ бид нар ажиллах мөнгө хэмбэл бид нар шаардах, шахах, бүр шаарлахтай үйл солих тийм л хэрэгтэй. Ардчилсан төлөөлөх болон шууд гэсэн хоёр хэлбэртэй. Иргэд өөрсдөө төлөөлөх хин нэг сонгож, эрх мэдлээр хангах нь ардчиллын төлөөллийн хэлбэр. Монгол улсын хэмжээнд, улсын хурл, аймаг нийслэл сумд үргийн хэмжээнд иргэдийн төлөөлөгчдийн хурл юм. Ардчиллын төлөөллийн хэлбэр нь бүх нийтийн сонгуулиар хэрэгжиж эхэлдэг. Улсын хурл, иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн гол утга учир нь л энэ. Харин иргэд өөрсдийн биеэр цуглан нутгийн хэмжээний асуудлыг шийддэг хэлбэрийг ардчиллын шууд хэлбэр гэнэ. Баг хорооны иргэдийн нийтийн хурлын ардчиллын энэ хэлбэрийг залуус бараг л мэддэггүй. Ардчилсан нийгэм нь нийтэд нээлттэй байж адил тэнцүү боломж олгосноор бүрэн төгс болдог. Арьс өнг, гарал үүсэл, гендерээр ялгаж үүсэхгүйгээр иргэд нийгэм улс төрийн хэрэгт оролцох эрхтэй. Сонгуул нь нийтийг зохион байгуулж аман бүрдүүлэх гол хэрэгсэл юм аа. Ард түмний бүрэн эрхт байдал олонхын үзэл санааг хэрэгжүүлэх гол хэрэгсэл бол яа харахгүй сонгуул юм. Мөн иргэдийн дунд санал хураалт явуулах замаар улс төрийн сонголт хийхийг сонгуул гинэ. Сонгогчдын олонхын саналаар хэнт төрийн эрхээ өгөх вэ гэдгийг бид нар шийддэг. Иргэд нь 2 ба түүнээс дээш тооны нэр дэвшчихээс сонголт хийдэгт сонгуулийн утга учир оршино. Төр засаг нь улс орны ард түмний нэрийн өмнөөс удирдна. Үүний тулд иргэдээсээ сонгуулийн замаар эрх мэдлээ олж авдаг байна. Иргэд сонгуулаар төрийн үйл хэргийг удирдахад оролцож, эрхээ эдэлж буй хэрэг юм. Сонгуул бол иргэн таны төртөө харилцах чухал нэгэн сувг юм. Ардчилсан нийгэмд иргэд сонгуульд оролцож, хүн төлөө санал өгөх нь хувь хүний эрх юм аа. Тийм ч учраас бид нэг дүрлжин айцанд хүмүүс нүгдэ сонгуулаад байгаа шүү дээ. Бидний төлөөлөхөөр амлалт авсан сонгогдсон тэдгээр хүмүүсийн ажлыг хянах, шаардлага тавих, тэднэр хүмүүсийг дахиад сонгохгүй юу гэдэг боломжийг олгохын тулд тэднэрт хугацаатайгаар ирэх олгодог. 4 жил ганцхан удаа болох ирэхүү боломж тав удаараа сонгуульд идэхдээ оролцоо. Улс төрийн боловсролын агитэй Конрад Адинаур сан сонгуульд оролцъё, сонгуулийн эрхээ эдлэе.